Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан, судлаач, сэтгүүлч, яруу найрагч Намсран Инхамрын Учрал шүлгийн төврээс Эзэн хаан дан хэлэх энгийн хэдэн үг байна. Дэлхийн төлтийг эзэлсэн дээдэс таньда өчөх нь. Засгийн газрын ордны өмнө залж босгосон сумал баримл. Олон үгүй биеийг чинь орлуулж хийсэн болтой. Цагийг эзэлсэн их хаан танд цадиг түүхийн 850 жилийн ойгоор цадигаалдсан хийрхэгчид төрийн нэрээр царцсан хэдэн хөшөө нэмж босголоо. Барьж босгосон өргөө гэрийн чин хойморт бэлдуучдын урилгаар харийнхан ирээд суучихсан. Хаан таны үр удам халах монголчууд хатвчинд нь л хорогдож амьдрах болсон. Хасар басар нохтууд нь бүгд л харийнхныг эзэнд зоог болоод шингэсэн. Хавчигдж шахагдсан ард түмэн чин харцаг нохой мэд угаацаар ундлах болсон. Босгож үлдээсэн ариун төрийг чинь бооцоо болгоод тоглодог болсон. Боолын энэ дээрхмүүд өөрсдийгөө хаан мэд өргөмжлөх болсон. Гөрн их нутаг юу чин гүнзгий их ангал болсон. Гүн цэнхэр гол мөрөн чин ширгээд шингээд алга болсон. Ургамал ой модны сорн утаа болоод замхарсан. Овайгүй муу сайн нүгэлд гөрөөчд араатан жигүүртнийг нь дуусгасан. Хаан судалд ирчүүд минь харийн нутагт боолуулсан харанхуй бүдүүлэг ухаангүй зарим нь зовлон шилээр нь залгилдаг болсон. Өрх татаж гал манах эхнэрүүд өргөө гэрийг толгойлох болсон. Харав бүрийн цагаар тэд нар өвчин гүнэлж зардаг болсон. Зовж байж үлдээсэн газар нутаг чинь захаасаа эхлээд хорогдож эхэлсэн. Зовоохыг хүсээгүй ард түмэн чинь зовлогоноос уйдах нь их болсон. Түмний зовлонгоор авилгачид төрөвчийн зузаалга нь энэ үхэнд болсон түргэн түүхий хуйлууд нь гуйлнаас ч дор үнэлэгдэх болсон. Толгой нүггүй удирдагчид нь танил тал ах дүүсэрэн үгсэн нэгдэж тамтаггүй ядарсан ард түмнээ тал талаас нь даажигнаж байна. Мордон удмын монголчууд маань суурин газрыг шүтэх болсон. Хонь малан хулгайлж заазлаад хот газар арилж болсон. Морь унах тэнхээчгүй болсон модоо барьсан ядуу зон олноо. Тэнгэрээс та харж байгаа бол тэсгэд хэцүү болсон шүү. Хаанта. Тэнгэрлэг их хаанда тэрсэн үг хэлсэн бол Тэнгэр эцэг намайг тэр дорн нэргэг. Хараал мэд үг хэлсэн бол хаанта минь харийнхны ухсан нүх бэлэн байгаа. Хаагдаж боогдохгүй чөлөөтэй сүнс минь хаан таныхаа нөмөрд очиж